За сайн байцгаана уу? Намайг Батмунхын Баатар хөө гэдэг. Зохион аймгийн Үлэстэ хотод Батмунхын Уугун хөө болон Мэндэлсэн. За эхээс гурвуулаа 2 ихтэй дүүтэй. За 2001 онд нийслэл Улаанбаатар хотод гэр бүлийн хамт нүүж ирээд за 2006 онд Хан Уул дүүргийн 15 дугаар сургуулийг бүрэн дүнд боловсруулаар төгсөөд тус хооныхоо намар нь Монс Харгаа хооны дээд сургууль одооний Инзүүн шинжлэх ухааны сургуульд Эрдэнцэн багшийн ангид Инзүүш гэдэг нэрхэн мэрэгжлийг эзэмшихээр илсэн орсон. За суралцж байгаа 5 жилийн хугацаанд Монс Фарм төрөд нөөцтэй байгуулахад Галграм наадаг мөн ачигч хийдэг юм цагийн цалинтай оюутан байлаа. За бидний энэ хойно харагдаж байгаа хашаа байна болохоор 2009, 2010, 2011 он гээд сургуулаа төгслөө би нөгөө Галграм наадаг ачигч хийдэг анхны нөгөө програмын модулын нөгөө байрлуудыг наадаг тэгээд ачаамаараа буулгадаг юм туслах ажилт нөгөө цалинтай оюутан гэдэг ажлаа энэ хашаанаас эхэлж байлаа. За тэгээд хэдүүлээ бүгдээрээ дутгш орцгоё. За миний дараагийн маань хийж байгаа ажил болохоор түрүү хэлсэнчлээ. Яг одоо бидний зогсож байгаа хэсэгтэр бидэд бараагаа задлаад галграма наадаг байлаа. Галграма наа дээрээс нэм барааныхаа өрөлт хураалтнаа харна. Системийн дагуу, сэр дугаарын дагуу хураадаг юм туслах ажилтныг аж хийдэг байсан. А мөн одоо V13 гэдэг системийн анхны суурийг одоо байрлын системийг юм QR кодыг зураасан кодыг тавиурууд дээр ингэж наадаг юм ажил хийдэг байсаа. За миний дараагийн мань хийж байсан ажил болохоор 2011 он сургуульд амжилттай төгсөөд мэрэгжлийнхаа дипломыг аваад лицензээ аваад Монс Фарм Трейдийн нөөцөнд байгуулахад шалгалт гэдэг ажлыг хийдэг байлаа. Энийг болохоор тухайн үед дефектар гэдэг байсан. За дефектар маань юу хийдэг вэ гэхээр яг миний үед 21 аймагта ханган нийлүүлэх төвүүдийн юм барааг нь бэлтгүүлээд бэлтгсэн барааны дугаар серийнхэн дагуу шалгаад тэгээд багцлаад ачхад бэлэн болгоод бэлэн болгож өгдөг байсан ийм ажил байсан. За үүнийхээ дараа болохоор мөн адил тендерийн дефектар буюу тендерийн шалгагч гэдэг албан тушаалыг ашиж байсан. За энэ болохоор яадаг гэхээр эрүүл мэндийн яамны харьяа имлэг болон эрүүл мэндийн газрын тендерт Монс Фарм Трейдийн шалгарсан багцуудыг бэлтүүлээд бэлтгсэн бараануудын шалгаад тэгээд дугаар серийн дагуу хүлээл гэж имлгүүдтэй хүлээл гэж өгдөг ийм ажлыг бас хийдэг байсан. За миний дараагийн маань хийж байгаа ажил болохоор ерөнхийдөө энэ үндсэн том компанийхаа хариуцч ажилладаг. За энэ болохоор манай компанийн үндсэн гол зүрх болох нөөцөнд байгуулахын хэсэг байгаа. Зарыг 8,83 метр квадрат талбайтай. За хуучин төрөө ор дотор нь орж хардаг хэсэг болохоор 1500 метр квадрат нөөцөнд байгуулах байгаа. За нөөцөнд байгуулахаасаа бидэд бөөнөр захиалгын дагуу барааг бэлтгэж гаргадаг сувгууд та. За дараагийн имзүүч хөний нэг оролцсон бас нэгэн төсөл бол за энэ хойно зүүн талд тарагдаж байгаа нь 3 давхар агуулгын төсөл байгаа. За энэ агуулгын төсөлтэй болохоор хамгийн анхнаас нь зураг төсөлтөрд гавь оролцоод захиалагч талаас нь шаардлагатай мэрэгжлийн одоо стандарт нийцсэн бүх одоо шаардлагуудыг оруулж өгсөн байгаа. Үүнд болохоор агуулгын хаалга нь ямар байх ёстой вэ? Агааржуулт нь ямар байх ёстой вэ? Дотоод градус температур нь ямар байх ёстой вэ? За хідэн хүргүүрийн өрөөтэй байх ёстой вэ? Ямар хүргүүрийн өрөө байх ёстой вэ? Ямар горимд юм имлэгээр хэрэгслийг хадгалах ёстой гэдэг бүх шаардлагуудыг тавьж өгсөн. За энэ бүх шаардлагуудыг тавьж өгснөөрөө бичиг цаасны одоо агуулгатай барилгатай холбоотой бүх бичиг цаасан дээр оролцож агуулгынхаа төслийг хэрэгжүүлээд ингээд 3 давхар байшин барьсан байгаа. За энэ 3 давхар байшин маань болохоор зойрын давхар, 1 давхар, 2 давхар, 3 давхар гэдээ 3 4 хэсгээс бүрддэг. За дотроо зойрын давхар бол 2 давхартаа 2-8 градусд барьдаг юм хүүтэн хүргүүрийн өрөөтэй 11 метр квадрат юм хоёр хүргүүрийн өрөөтэй. А 1 давхар бол 2 давхрыг хооронд нь холбосон конверин системтэй. За тус конверин системээр багцлж багласан бараануудаа тээшийн хэсэг рүү аваад хадгалаад тэмэр хэсгээр ачиж өгдөг юм систем байгаа. За зойрын давхрыг 3 давхртай холбосон давхар хооронд гэж нөхөн дүүрэлтийн юм лифтээр тоноглогдож өгсөн юм лифттэй. За мөн агуулах дотроо гал болон агааржуулалтын системийг имийн стандарт нийцүүлэн тоноглож өгсөн. Үүндээ болохоор усан унтраагуурын систем биш, нутаг гал унтраагуурын системээр ингэж тоноглогдож өгсөн ийм 5000 метр квадрат шин агуулахын төсөл байгаамаа. За өнөөдрийн байдлаар миний хийж байгаа ажил Totrans Logistics гэдэг компани байгаа. За Totrans Logistics компани нь болохоор үндсэндээ 8 ажилтнтай.
хоёр чиглэлтэй за тээшний хэсэг болон орнотын түгээлт гэсэн ийм хоёр үндсэн чиглэлд тээшний хэсэгтээ 3 ажилтан за 5 жолоочтой 3.5-аас 15 тооны багацтай энэ түгээлтийн машинтай байгаа. За тээшний хэсэг нь юу хийдэг вэ гэхээр харилцагч нийлүүлэгчдээс ирсэн бараг тээшний хэсэгтээ хадгалаад буцаагаад түгээлтийнхаа машинд ачаад орон нутагт түгээдэг гэсэн ийм үйл ажиллагаа явуулдаг. За манай компани өнөө сардаа ерөөхдөө нэг 60-аас 70 мянган багц нэг 500-аас 600 мянган кг ачаа бараг ийм имлэг хэрэгслийг ингэж орон нутагтаа түгээж хэрэглэгчдийнхаа харилцагчдийнхаа гарт нь ингэж хүлээлгэж өгдөг ийм үйл ажиллагаа явуулдаг компани байгаамаа. За миний хобби гэх юм бол багаас их техник их дуртай хөвгт байсан. За аваагаа дагаад төгөр багчийн төгөөлж өгөх. Тэгээд машинд нь байнга суулж явах гэсэн юм бол сонирхолтой. За сүүлийн 2 жилийн хугацаанд бол нэг юм бочигөө сонирхдаг болоод удаж байна. Одоо үүнийгээ нэг ажил гэр, ажил амьдралаас хамаарал сонирхолтой байгаа. Манай явж байгаа. За нэг юм хөө энэ миний хобби. Онд манай санаагийн эдийн засгийн эмзэгч мэргэжлэр төгсөөд сүүлийн 10 жилийн хугацаанд ими хадгалалт түгээлттэй холбоотой ажлыг хийж ирсэн байна. За үүндээ болохоор галграмчин ачигч, бэлтгэгч, шалгагч, за мөн тренерийн менежер, агуулгын дарга гэдэг ийм тус тус ажлуудыг хийж ирсэн. За үүндээ болохоор манайхны нэг нийтлэг ойлголт байдаг. Ямар ойлголт гэхээр эмзэгч мэргэжлэлтэй хүн ими санд суугаад жоон дагуу ийм болгодог гэсэн ойлголт байдаг боловч за үнэ бол тийм биш. Манайхан бол эрдэм шинжилгээ, клиник эмзэгч, шинжээч гэсэн ийм чиглэлүүдээр мөн нарийнч ажиллах боломжтой ийм сайхан мэрэгжил байгаа маа. За хэрвээ би эмзэгч гэдэг мэрэгжлийг сонгоагүй байсан бол өдөрт нэг автын инженер, автын механик, эсвэл нэг онгоцны нисгэгч гэсэн нэг ийм мэрэгжлээ байх болсон болов. Ягаад гэхээр би багаас их техникийг дуртай. Тэгээд 10 төгсөөд сургууль сонголт дээр Монголын томоохон сургуулиудын бүх автын ангиудыг бичиж одоо сургууль сонголтонд нөлөөлж исэн. Дөөнэс дундаас нь нэг 2 ангаахын сургуулаа бичээд тэгээд Монс гэдэг сургуультай орж байсан түүхтэй. Хэрвээ би эмзэгч гэдэг мэргэжлийг эзэмшээг байсан бол нэг тиймэрхүү техниктэй холбогдсон хүн байх байсан баха. Блогд орж оролцуулсан энэ тавга хамт олон маш их баярлалаа. Би эмзэгч.